Pretties. За, өнөөдөр дөрөвт өдөр. Тэгээд энэ бол миний хүрсэн хүлээсэн өдрүүдийн нэг. Яагаад гэхээр надтай ингээд хамтарч ажиллая гээд тэгээд tester энэ төр өгж байгаа. Тестрээ одоо бүтээгдэхүүнийхээ тестерийг явуулж байгаа газар байгаа байхгүй юу? Тэр газрын маань явуулсан пакет ингээ өнөөдөр ирж байгаа. Тэгээ тэр ингээд юунаас ирж байгаа заяа. Данмарк улсаас ирж байгаа. Тийм, Дан улс гэх юм уу? Данмарк гэж одоо юу юм бэ? За, тэндээс ирж байгаа. Тэгээ би өнөөдөр тэр пакетээ хүлээж авна. Тэгээ манай бага хөө өнөөдөр 2:30-аас эмнэлгийн цагтай байхгүй юу? Тэгэхээр би одоо 11 цаг гэхээр би нэг цагийн дараа, нэг цаг жоохон chill хийчээд, цагийн дараа юу байна? Ус мусанд ороод, хүн төрхтэй болоод, охиноо хөөрхөн болгоод бид хоёр эмнэлэг рүү явна. Тэгээ манай охин бол зүгээр зүгээр нэг юм 3 нас хүрсэн болохоор цаанаас нь ингээд эмнэлгээс нь үзлэг хия гэд ирдэг байхгүй юу? Тэр цаг нь байхгүй юу? Тэгээд эмнэлэгтээ үзүүлчээ, бид хоёр пост орж пакетээ аваад, тэгээ бас дэлгүүр орж эм гурил авна. Тэгээд уул авш гэх борц гинэ өнөөдөр. Бид хоёр одоо яг яг 20 минутын дараа эмнэлэгтэй заяо. Эмнэлгийн цагтай. Гэхдээ одоо гарааг байна. Ер нь бол гарцсан байх хэвээр. Гэхдээ манай хүүхэд баамаар ингээд горшок дээр суугаад байна. Тэгээд мартаж баалгаад гарна. Тэгээд гадаа халуун байгаа болохоор би нэг юм зүгээр ингээ мак өмсөөд тэгээд Джейсон So хоёр гараад ирлээ. Тэгээ будаагүй ингээ нарны тусаад авсан. Сандал өмссөн. 15 минут. Тийм, зайлаа 15 минут. Se, kanske det kommer någon här. Woof, ja. Är det en hund som kommer här? Och det är fisk. Och det titta. Ja, vad är det då? En sköldpadda? Vad är det till? Och det, jo. Miau är det, ja. Med det. Och jag är iko. Би яваад ирлээ. Тэгээд пакет авсан. За, ингэж байна. Ингээд нэр нь Inside Cosmetics ахгүй юу? Аваач. Яа. Яг уу, иймэрхүү юм ингэж авна гэж угаасаа би зорилго өөртөө тавьсан л та. Гэхдээ ингээд яг авчин ч гэж бас бодсонгүй. Okay. Энэ ингээд фактурных нь одоо хуудас, тэгтээ мэдээж нөгөө юу болохоор ингээ спонсорын тестүүд болохоор ингээ ямар ч үн үн байхгүй, шууд ямар ч үнийн дүнгүй Текараксин гэж бичсэн байна. Аа. Шууд нэг эднэр санагдлаа. Энэ үнэгүй Haribo хүртэл амар амттай байна. Би амар жижигэн жижиг юмнууд тестер гэсэн болохоор байгаа мах гэж бодсон чинь бараг full size арай. Аа. Энэ нөгөө юу вэ? Одоо бид нар юм powder үрдэг штэ, энэ дээр ингэж юм powder үрдэг хуурай. Тэгсэн чинь энэ нөгөө нэг тренд болоодсэн шингэн powder юм. А, шингэн юм Aurora pigment юм байна. Oh my God. Ани бүр заавал заавал би амар гоё видео хийнэ би энэ газар зориулж. За, тэгээ энэ угс таг гэдэг нэртэй бонд юм байна. Энэ надад амар хэрэгтэй байсан. Гэтэ үнэхээр би зүгээр нэг юм тестернүүд л ах гэж бодсон. Үнэхээр амар хэрэгтэй юмнууд байна. Made Diva Professional Accessories гэнэ. Ийм өргөч хоёрыг явуулсан байна. 180 таа. А энэ болохоор тестер юм байна. А зүгээр hard gel юм байна. Тэгтээ хараа энийг нэг юм ASMR шиг ийм мини tutorial хийхдээ ашиглах юм бол амар хөөрхөн зохих юм байна. Yes, of course хоёлаа надад байхгүй. А биш энэ байгаа юм байна. Надад ийм цэгэр powder байдаг. А ийм ногоон байдаг. Тэгтээ яг ийм нёо ногоон бол байхгүй. Нэг тийм гоё юм. Ийм юм мөнгө аавна гэдэг чинь бүр юу гэсэн үг юм бэ? Би ингээ илүү сайн хичээх ёстой гэдгээ эндээс харж байна. Би ингээд энийг аваад амар баярлж байна. Тэгтээ илүү хариуцлага авч байна, илүү сайн хичээх ёстой, илүү их юм хийх ёстой. Ямар сонин нэг юм сонин догдлуулсан намайг догдлуулсан сонин өдөр вэ. Энэ бүр юу гэсэн юм бэ? Би энийг бүр хаана идэм бол гэж бодоодсэн. За тэгсэн чинь зүгээр энэ pink gel-аас амар бүр. Одоо ингэ нөхрийгөө ирэхээр нөхөртөө баярхаж харуулна би дахиж. Нэг пакет ирсэн. Дахиад тэр нь болохоор зүгээр юм юу хувцсных шүү. За тэгээд манай нөхөр манай нөхөр sneakers, би өөртөө нэг юм Crocs-ийн гутал захиалсан хгүй юу? Зуны. Тэгээд би тэр зэрэг захиалсан. Гэтэ нэг пакет нь хүрээд ирлээ. Тэгээ энийг би яг сайн мэдэхгүй нь хэрвээ задлаад энэ миний пакет байх юм бол би өмсч үзэлээ. Нөхрийнх байх юм бол Шведэд амьдардаг хүмүүс эндээс ер нь амар их юм авдаг. Аа мэдээж бүгдийг биш л ах л та. Гэхдээ миний бол ер нь ихэнх юм авдаг газар бол Zara байдаг. Zara тэгээд Zalando. Хүүхдүүдтэй болохоор сургууль соёлд нь хэрэгтэй хувц хунрыг нь юунаас авчдаг? H&M-с авчдаг. Тэгээд өөртөө бол ер нь Zara тэгээд энэс авдаг. Ямар тач харцгаая. Нөхрийн гутал байна. Гэтэ яг маа нөхөр орой ирээ баярлах хаа би энийг авсан гэж хэлээгүй. Энэ пакетаа өнөөдөр ирнэ гэж мэдээг болохоор маргааш ажилдаа өмсч гарна гэд баяртай байх. За яг нөхөр баяртай байвал би ч гэсэн happy. Тэгэхээр окей. Маа нөхөр ихтэй ийм Air Nike авсан юм. Өөрөө байхгүй нөхрийгөө байхгүй unboxing энэ хийсэн тий. Маа нөхрийг юм classic Air Nike Air Nike Force байдаг шүү дээ. Тэрийг амар олон жил өмсдөг. Тэгээд олон жил гэдэг нь жилд нэг удаа авдаг ч юм уу тий. Эсвэл 2 жилд нэг удаа авдаг ч юм уу. Яг тийм байнга авдаг гутал нахгүй юу? Зураг авалтанд орцгоё. Vago style. Vago style. За за. Энэ миний нөгөө пакет энэ төр задлсны маргааш өдөр шүү заяа нөхрийнхөө гутлсныг гутлыг задлсны маргааш нь миний гутал ирсэн баггүй юу? Задлцгаая. Ийм гутал авсан байна. Би нэг амар их джинс өмд өмсдөг байхгүй юу? Энэ джинс хувцас амар ихтэй. Тийм болохоор энэ шинэ гарсан загварыг хараад окей, энийг л өмсөе гэж бодсон. Өмсөд хараалъя. Өнөөдөр нэг иймэрхүү. Өнөөдөр ихтэй би ингээд юу ямар байна? Skin care төрхмөр байна. Тэг зүгээр ингээ унтлаа.